салхийг сөрн гэж жигжид баясгалны үзэсгэлэн дээр байж байна. Тэгэхээр энэ үзэсгэлэн үзсэн хүмүүс бол одоо мэдээж сэтгэлийн сонсхон зөв. Гэхдээ бид нар бол одоо мэргэжлийн хүмүүстэй ярилцмаар байгаамаа. За урлаг судлаачийн үгийн сонсын урлаг судлаач маань энэ үед бол байгаагүй гадаадд явсан. За энд зураач Амраа байж гин. Тэгэхээр Амраагийн бас үгийн сонсъё гэж бодож байна. Тэгэхээр ер нь бол би яг эндээс эхлэе гэж бодож байна. Яг бол амьдралыг шүтгэхдээ юмс үзэгдлийн одоо дотоод мөн чанарт нэвтрэх тэгээд тэрнийхээ мэдсийнхээ нэвтрсийнхээ үндсэн дээр бол шүтэн хайрлах үзэл бол эндээс нэвт үнэрчж байгаа. Тэгэхээр амьдралыг таньж мэдээд тэрнийхээ мөн чанарт нэвтрээд тэрнийхээ үндслийг одоо урлагаараа өөрийнхөө авьяасаар илэрхийлнэ гэдэг бол гол цөмөн тийм ээ. Тэгэхээр ер нь бол урлагийн тухай тайлбарыг бол хүмүүс янз бүрээр тайлбарладаг юм байлээ. Тэгэхээр энэ морь бол уус уужгаа, нүдэн амьдсан, амгалан. Гэхдээ бүтэн дүрсээр байхгүй. Тийм байгаа. Тэгээд марлаа одоо чи энэ баримлууд дээр юу бодогдож байна хэлээч. За яг баясгалын хувьд энд гарсан Монголд авчирсан яг энэ үзэсгэлэнгийн салхийг сүр үзэсгэлэнгийн хувьд бол ардын урлаг болоод монументал уран баримлын одоо яг урлагийн хоёр төрлийг хослуулсан үзэсгэлэн гэдгээрээ маш сонирхолтой онцлог санагдаж байна. За ялангуяа яг хувь уран бүтээлчийн хувьд бол яг одоо ардын урлагийн одоо бүтээлүүд туйрхаас гадна одоо монументал хэлбэрийн одоо уран баримлуудыг одоо холбогд хийх болоод одоо ашиглаад одоо хийж бүтээснээрээ бас одоо сонирхлыг төрүүлж байна л да. Тэгээ саний ярьсан сууж буй одоо яг энэ морины дүрс хэлбэр өөрөө одоо уран баримл бол одоо 3 болоод 3-аас цааш одоо хэмжээс нэвтэрдэг тийм одоо орон зай урлагийн төрөлд одоо ордог. Тийм учраас одоо яг энэ баримл өөрөө бас одоо яг энэ одоо орон зайг одоо эзлэхээс гадна одоо яг материалын хувьд бас одоо бас шинэлэг байгаа. Юугаараа гэхээр яг тэр ус ууж байгаа тэр амар амгалан мэдэрж байгаа тэр акшныг энэ доотлихаа одоо энэ чулуугаар илэрхийлж байгаа. Энэ чулуунаас чулуу тийм үү? Чулуу нь өөрөө ингээд ойгоод одоо тэр нэг усны тусгалыг бас харуулж чадж байна. Ааха. Энэ сонголт нь өөрөө бас яг энэ одоо баримлчийг маш одоо тийм сонирхолтой болгож өгöd байгаа юм шиг санагдаж байна. Тэгээд баримлч маань бас өөрийгөө маш их хүндэтгдэг уран бүтээлч гэдэг нь мэдэгдэж байна л да. Энэ үзэсгэлэнээс харагдаж байна. Яг тэгэхээр сонгож авсан материалууд нь маш одоо тийм сонирхолтой. Өөрөөр хэлбэл эрдэнийн чулуунуудыг маш одоо тийм нэг соргогоор одоо сонгож авч өөрийнхөө бүтээлдээ шигтгэж өгсөн байгаа юм л да. Жишээлбэл одоо тэр хэрсний одоо соёо тий одоо бас одоо тэр зааны яс гэх мэтчлэн олон одоо хэрс энд байна тий. Тэгээд ингэснээрээ бас одоо бүтээл одоо амилхаас гадна бүтээл өөрөө бас үн цэнтэй болж байгаа. Би тэгэхэд яг чим хэрс харангуйтай яг чим нэг ассоциац гэдэг юм уу те энийг одоо зэрэгцүүлж бодох тийм юм төрсөн. Тэр нь бол саладрал ялцчихгүй юм тий. Чонд бас тийм юм төрсөн. Хэрсгэнгүүд л ерөөсөө хэрсийг саладрал далигаар төсөлдөг байсан бол баясгалууд бол бас өөрийнхөө тий ялцчихгүй бас нөгөө Орос орнтой бас холбогдож байгаа бас одоо санагдуулж байгаа юм л да. Одоо тэр Орос орн болоод одоо тэр Далигийн одоо тэр бүтээлүүд яг өмнөх одоо жилд яг энэ байранд яг энэ хэсэгт яг тэр бүтээл байсан учраас одоо нөгөө бүтээл өөрөө бас нөгөө хүний тэр нөгөө санах хойг бас одоо ажиллуулдаг. Өдөөж өгдөг. Тийм хэрсний соёо амьдрал дээр ямар өнгөтэй байд мэдгүй. Энд бол хөх одоо материал сонгож авсан айгүй сонирхолтой тийм ээ.